бол санал нийлж байгаа. А яг энэ асуудал дээр бол миний хувьд ч гэсэн маш их одоо энэ асуудлыг биеэрээ одоо туулж байгаа гэх юм уу. Хийж байгаа ажилтай маань их холбоотойгоор энэ асуудал байнга хөндөгддөг л дээ. А тийм болохоор энэ асуудлыг одоо тавьсан хүмүүстэй ч гэсэн би бас саналаа хуваалцчихсан. Ер нь энийг бас нэг тодорхой хэмжээнд асуудал олгож ингээд шийдэх хэрэгтэй байна. Тэ одоо маш их асуудлууд байна. Залуучууд бид нар одоо энийг ингээд зүгээр нэг хараа суудаг цаг бол одоо биш болсон байна. Тодорхой хэмжээнд асуудлыг дэвшүүлээд холбогдох хүмүүс нь аль биесээр одоо яг бид нар нөгөө мэрэгжлийн хүмүүс тэр салбарын хүмүүс биш учраас янз бүрийн асуудлуудыг бол мэдхгүй тийм ээ. Одоо жишээлх юм бол блэд буухгүй байгаа шалтгаан ч юм уу, бууж болохгүй ч юм уу, тэрийг бол сайн мэдхгүй байна. А гэхдээ бидний зүгээс буугаасаа гэж хүсэж байгаа. Ягаад гэхээр бусад орнтой харьцуулах юм бол цагаараа одоо яг хол ойрынхаа зайгаар ч юм уу харьцуулах юм бол Монгол бол дэндүү үнэтэй байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол одоо жишээлх юм миний хувьд бол эрүүл мэндийн одоо салбарт ажиллаж байна. А яаралтай одоо өвчтнүүд ингээд ирдэг ч юм уу, тийм ээ. Та одоо яг хүссэн цагтаа цахиалсан одоо өдрөө амжаад ингээд ирээгдэл үнэхээр боломжгүй байдаг тий. Тэгэхээр тийм учраас энэ мэдчлэн ийм асуудлууд тоочвол барахгүй л дээ. Тэгэхээр энэ одоо холбогдох газрууд нь холбогдох албан тушаалтай хүмүүс нь одоо энэ үйлчлүүлэгчтэй хүндэтгэлтэйгээр аль биесны баримттай одоо тайлбар ч юм уу тий. Эсвэл одоо ард түмэнд ойлгогдохоор ийм одоо тайлбарыг бас хийгээсээ мөн одоо энэ асуудлыг шийдэхэд одоо бас оролцоосоо хөдлөөсөө л гэж ингэж хэлж байна да.